бас хамтгийн багийн ахлах ширдэн цааны сэтгэлийг сонсөй. За тэг сайхан байна уу? Америкээр аялан тоглолт хийгээд бас ингэж монголчуудаа сэтгэлийг хөдөлгөөд ингэ явж байгаа. Бидний бас зорилго сайхан биелж байна. Тэгээд одоо бид нар аялан тоглолтын бараг 90% нь одоо Сиэтл тоглолт байгаа болсон. Өнөөдөр Сиэтл руу гарах уу тий? Тий, одоо ингэ гарах гэж байна. Тэгээд Сөүлд байгаа монголчуудаа 3 өдөр бас тоглолттой юм. Бидний хувьд хамгийн гол зорилго маань өөрөө юу гэхээр энэ нуга үзэгчтэй монголчуудыг асуултыг бас хөдөлгөж сайхан тоглолт хийх зорилготой байна. Энэ зорилго биелж чадах байлтай. Тоглолтын хөтөлбөр сая үзлээ. Дандаа одоо бүрэн шин хөтөлбөр байна тийм ээ. Ерөөсөө маскын зорилго тийм байдаг. Ямар нэгэн тоглолт хийхдээ ямар хамгийн сайн чанартай хамгийн сайн тоглолт үзүүлэх гэсэн тийм зорилготой тэр тоглолтоо авч ирсэн. Маскын бүрэлдэхүүн тэгээ бүр нэрээ ирж чадсан уу? 6 хүн яг уу эдэрсхийвж байгаа хүндрэлтэй учраас 10 20 үлэг чадсан бай.